Нийслэлийн 10 жилийн ерөнхий боловсролын 76 дугаар сургуулийн 1985 оны 3 дугаар төгсөлтийн 40 жилийн ойн уулзалтын урилга. Эрхэм хүндэт ангийн анд таныг Улаанбаатар хотын ерөнхий боловсролын 76 дугаар сургуулийн 1985 оны 3 дугаар төгсөгчдийн 40 жилийн ойн арга хэмжээнд хүрэлцэн ирэхийг урьж байна. Баруун зүүн салаатай баян хошуу хайрхан минь. Балчир багадаа тоглож өссөн сурагч үеийн найзууд минь. Хувь заяагаар уулзан учрах ойн баяраа хөгжилдөн тэмдэглэж, хүүхэд насаа дурсан санагалзаж нэгэн үдшийг хамтдаа өнгөрүүлье. Эрдмийн түлхүүр атгуулж өгсөн 76 дугаар сургууль минь. Энхэн насанд учран зологсон үе тэнгийн андууд минь төөрөг тавилангаар хуран цуглах уулзалтдаа хүрэлцэн очиж танхил насаа дурсан сууж нэгэн өдрийг жаргааж үдээе. Хөтөлбөр. Ангийн андуудын учран золгон уулзан ярилцах хугацаа 2025 оны 6 дугаар сарын 27-ноос 29-ний өдрүүдэд Тэрэлж кемп амралтын газарт болно. Товлсон газартаа тогтсон хугацаанд хүрэлцэн ирэхийг урин залж байна. Угтан авъя. Зохион байгуулах комисс.